энэ хажуугийн гамбаг их ичээ хийж байгаа болтой. Баахан шуудаа тамах гэрте орлоо л энэ. Хүүхд ороод идэг. Манайх яах юм бэ? Айлууд ичээ хийгээ дууслаа. Байж байгаа гэж. Хүүх юу вэ? Юу юу яах вэ? Дөрвөн настай суваав нэх. Ингээд хөргөчөндөө аваач. Ерөөсөө ингэ шууд хөргөч руугаа хийчихэд болт юм байна. Миний хайж ухаантай шүү. Ич интернетээс. Өвсгөл лайк мал махны төрөлцсөн цахим хөдөлთაар.